Хой Санжаа, та яагаад ийм том чихтэй юм? Юу нэ чи би чамаа зодсон шүү. Аа, битгий зод холбогдох уу? Бра. Ажилгүй сугнууд нэгдүгээр анги. Ваа, энэ ямар гоё гэрэл вэ? Хөөе Санжаа! Энэ амар гоё гэрэл байна. Хэдүүлээ энийг авъя. Хүү, яасан гоё гэрэл вэ? Хэрвээ энэ гэрлийг авмаар байвал 500 мянга. Энэ маш гоё гэрэлтдэг шүү. Хардаа бүх солонгын долоон өнгөөр гэрэлтдэг маш ориг хардаа авахыг хүсвэл 500 мянга яг одоо аваарай. Андаа чи уцаа зарчгаа. Намайг уцаа зарна гэж цаансны ширэггүй шүү. Тэгвэл би чамд өнгөө массаж хийж өгье. За яах вэ? Би уцаа заръя. Мон. За Санжа би одоо энэ мөнгөөр чамд гэрлээ авлаа шүү. Тэгээ тэгдэг. Яа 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 хурдан яа. Массаж орой хийж өгнө шүү. Мама гэрлэний хүн. Мэ. Ээ би гоё ийм гоё гэрэлтэй болсон. Би очиж Санжаад хэлнэ. Ой Батулгаа нөгөө гэрлээ авцсан юм уу? Авцсан андаа Санжа. Одоо хоёлаа энэ гэрлээ гэрэлтүүлье. Вау, нэр гоё гэрэлтдэг юм байна. Ой Санжа бэж та. Наа гэрэлж амар сэнэн болоод байна. Үгүй энэ зүг зүгээр л байна. Санжа наа гэрэлж өөр өнгө болохгүй зүгтээрээ. Аа!